3회 채널 얘기죠, 이거. 네. 바이링 보라. 하나. 자, 비타일 프렌즈 바이링 2 기슈운 байна. 엔 소설기가 마나 엔 데르 하고긴 마나 호트가 비츠온. 디에르. 마나 히 오울이한 부르 아래로 가가드 기필드룬 가가 야츠 만 테르 하란드 아, 힘 소다 비타일. 아, 비타일인 아일린 쯩큰 도터 야 유 바가 왜 기딕 하나씩 다 탈출. Аялихаан туршид дээ шүү дээ тий. Би хамгийн хүнд цөмхтэй нь бол мэдээж эргэтэйгээр бол амар байсан. Эмхтэйгээс бол би байсан. Би анхаагийн зөвхөн хөнгөн байхыг таагаад гэсэн мэдээг харахад амар их байсан. Үүсэн ч айгүй хөнгөн байсан. Тэгээ яг юунд асуудал ирсэн бэ гэдэг одоо би цаая гайхаад тэгээ нэг жил өгөх гэж байна. За чи эхлэх. Хамгийн түрүүнд мэдээж над вообще ус бороноос хамгаалсан бүрдэг. Тэгвэл амар чухал санагдсан. Бороо орох юм бол орой салхитай үед ч юм уу ингээд нөгөө цутрахгүй явна гэдэг чинь өөр айлын хамгийн чухал зүйл байгаа байхгүй юу? Тэгээд зориулт юм хөө. Хитэл авчихсан мэн. Тэгээд одоо сонгохгүй шүү дээ. Энийг бол Монгол явах таавч. Тийм үү? Тэгээд ноос эсэх. Тэгээд дараа мэдээ мишок. Мишок дотор юм хариг. Мишок байгаа. Шок ингээд хийсэн байгаа. Тэгээд шок ингээд хийхдээ нэг юм хөрх юм аа яса энэ юу вэ гэвэл алчуур. Тий, нсайд нэг юм. Ани алчуур аа. Нүр онилч. Оо ямар хөрхөн практик шин тий. Энд ч мөр практик яа ямар байсан бэ? Оо ямар хөрхөн хурдаат юм бэ? Тийм байна. Оо алчуур шок хийсэн юм шиг. Ийм материал. Тэгээд энийг авахдаа ингээд цөөнгөө ингээд ямар ч тэр болохгүй юм шиг ингээд сажиглсан нүр бол оо өстой гоё юм. Шок хаан засан бэ? Энэ ямар брэнд хаа? Хүмүүс танилцуулж байна. Гэлэрт гинэ. 1975 оноос хойш. Тэгээ ямар практик шиг. Тэгээ. Миний шок нь усаа гэж санаж байгаа. Их жижигхэн. Гэтэ нэг энэ тэт зууных үст. Зууных тэт ийм нэг хүүхд дотор юм шиг байх. Аа им урцэн дотор амьдэрч байгаа. Урцэн дотор хамжиг байх юм. Юуник юу гэдэг уулын байсан. Тэг. Бол гадаа хүнх юм бол мэдээж амар хамаг авах. Уулын мод юм байна. Гэтэ ганц юм хэлчихээ sorry. Гэтэ чи энэ нэмгэн байсан шүү дээ. Чи өчтөд тэгээд өчтөд даарад байна гэдэгсэн үү? Тэр чинь яг нэг цаг хонголцсон байхад л таарсан шүү дээ. Энэ шүү дараагүй. Ангал нь энэ дээр ингэж 11 градус. Дөр нь хамгийн доошлын гой байх цаг. Замыг хөшлөг юм дээр болсон юм гэдэг шүү дээ. Баян. Ингэж намын тус. Хамгийн намын тус. Гэтэ эсвэл тавтай. Тавтай. Би энэ та бүхэн мэндэ гоосах гэж байгаа нь удаасан байна. Тэг. Хүн авч авсан. Би ийм жижигэн зайд тэг дайм үзэл. Хам яаж би жижигээр авсан? Энэ том байгаа зү. Энд том байрсан. Энийг үс тав байхгүй. Том байсан зүйтэй ч. Тэр нь том дээрээ. Гэтэл би энийг зүгс юм аа. Уснада ингэж хийх ёстой. Гэтэ надад уусна нэг төгний доор ингээд бороохоо зориулсан хамгаалт байгаа гэхдээ юмыг яаж хийх вэ давхар хийсэн ягаад гэдэг нь тоххой дээр ингээд нөгөө хувц уудланд явсан чи бороо аюултай бороо орсон чи өмсөх ямар ч хураа хувцгүй үлдсэн тэгээд би заавал ингэж хийгэрэй гэж яхаа цагаагаар харах нөгөө аянга цахан дээр хангалттай зүйл болсон юм чи яагаад юм бэ чөлөөд та нэг удаа юм аа ямар бодолт Яг үндэ салхиал нилээ санаад байна тийм. Ахаа тэгээ доор нь офлис зүйл. Тэгээ хамсаа. Тэрийг нэг үзүүлээч. Филис чинь.
энэ болохоор энэ их гой гинэ. Энэ болохоор яасан гэхээр юм нэг хөшлиг юм нэг зөөлөн материалтай байхгүй юу. Тэгээд энэ ингээд нэг биеийн дулааны температурыг барина. Тэгээд салхи нэвтрүүлээд байдаг учраас дээрээс нь энэ салхи нэвтрэхгүй юм нэг өмсчөнгөө. Тэгээд под болно. Юрдээс даах юм байна. Гэтэл хүмүүс нэр үнэн амар салхитай юм. Тэгээ флис бүлэгээ сайн чанартай авахгүй бол бөөсөрдөг гинэ. Надад байхгүй л дээ. Би тэг ирээдүйд авах гэж бодож байгаа. Тийм тийм. Чанартай юм нэг л удаа аваад бит хоёр ярьсан тий. Бит хоёрын гутлал бит хоёр сая хийдэж явж байгаа та нөгөө бас цастай бороонд ингэж явж байгаа байхгүй юу? Тэнгүүд нараад ингэж явхад ерөөсө гутлаа байхгүй. Тэнгүүд нь ингэ батлаа бит хоёр. Эсвэл үнэхээр гоё юм байна. Энэ бол насны хэрэглээ очоод нэг удаа ахтаа бүр чанартайг авахсан зүг байсан байх гэж бит хоёр ирсэн. Бэлээ авсан. Гэтэ хүмүүс ярахтаа YouTube-ийн бичлэг дээр ярахтаа бол уулын бэлээ авсан гэсэн юм байх болохоор надад юм болсон. Цурдаг бэлээ. Би бас бэлээ авсан шүү. Үнэхээр надад бүр юм. Байсан юм биш. Байсан юм биш. Энэ дотоо шуналтаа л өгдөө би тэнийг отоод өгөхгүй л байгаа. Яа ташагаад. А дахиад нэг юм алчуур байгаа. Энэ бол бүр амар том. Одоо би ингэж үзүүлчих үү. Дахиад сэтгэл хөдлөхгүй юу? Энэ алчуур болсоор нь усны дорсны дараа ингээд хэрэглэнэлтээ энэ бүр нөө маа алчуураас аюулч нөхөн. Усны дорхоо 3 евро гэж хэлчихэж усны дорчооч. Ингээд ийм том болчих. Өдөөс дахиад хурдаат дүмтэр зүйл дээ ямар гоё юм. Тийм байна. Ингээд нэг тэгээд айгүй нөө нэг усыг амар хурдан шүгэж байна. Тан тийм байна угаасаа. Ямар гоё юм. Заа оо. Ашигсан оо. Энэ айгүй нүр ачигдчихсэн л да. Усан дорог болчихлоо. Ийм ээ. Оо цаа. Шүн ороогоор би бодсон байхгүй шүн ороогоор хэрвээ гадаа найлтай байх юм ба шүн ороогоор мэдээж яа. Гадаа гаж би заснаа гэд ингээд Тэгээ витамин тэгээ найрлуулсан шүү дээ. Тийм. Яг хоо нэг жоохон орчин үеийн мэдээг өгсөн. Тэгээ яг нэгж power bank. Энэ бол маш том power bank. Энэ бол 3 өдрийг даадаг. Амар хүнд хамгийн гол нь үнэхээр хүнд заяа. Энэ мэдээч юмнууд ямар ямар юм авч явуул юм зүгээр гэж. Гэхдээ миний толгой амар хөвцөн юм. Дээшээг ингээд хахаар нөгөө цус багтал магад болт юм шиг. Толгой амар хөвдөв. Тэгэхээр толгойн инээ яг нэгэн саарсан дээ. Тэгээд бэд бол миний энэ юу хэрэгтэй вэ? Өдөр гой үзэх гэж байна. Тэрийг хэрэгтэй. За энэ олсон мэдээ ялаа шумуулын тацуулуул. Толгойн инээ. Айоо, ялаа шумуулын тацуулуул гэсэн юм шүү дээ. Гэхдээ энэ бол яг одоо бит хоёр бол нэг амар мундаг төрчтэй ч хүмүүс байна. Тийм. Гэхдээ энэ туршлагагүй хүмүүс чинь хамгийн их сэрэмжилж юм авдаг. Аа энэ их чухал юм байсан. Энэ бол эстэ хийх. Анхны туслан хийхэд нэг юм хурд юм. Гэхдээ хэрэгэ гаргасан. Бэдэгийн хөлнийх нь энэ арчилт нь ингээд нөгөө юу атсан холгоод тэгээ хоёр хөл нь хоёлоо цэвэрлэсэн. Тэгсэнгүүт анхны туслан жоох нь яг хоёр банд гэсэн гоор ингээд боогоод банд өлчихсэн. Марс Дахтар нь шахны жан тавьж аваад боогоо тэгээд 2-3 дахь удаа амс өмсөөд тэгээд амрын өмсөж үзсэн. Бид бас юу авахгүй гэж энийг хэрэгсэн. А энэ нэг юу дисэффект. А бохор авах. Бохор оруулахгүй тийм байгаа. Энийг хэрэгсэн. Тэгээд хайч байгаа хайч юм бас хэрэгсэн. Дахтар ер нь их хэрэгсэн дээр юм. Энийг бас хэрэгсэн. Бид л толтны хэрэгсэн. Толтны. Ер нь хэмцүү хүн толтсон хэрэгсэн шүү. Тэгээд нэг юм сандал авчруу гэдсэн. Тэгээд энийг авчихсан. Тэгээд хэрэг байгаагүй. Аа нөө энэ өвөлтэн дотор нь болохоор юм гутал ханасаа өгдөг байсан. Аа ууснаас. Босоо гүйдэс. Тийм ямар хэлээ. Анаритос. Биний наны тас миний плейдэд явж байгаа. Тэгээд мөнгөө ингэж хийгээрэй гэсэн байсан. Нөө нэг юун дээр нохгүй санд гэсэн байсан. Тэгээд бэлэн мөнгө заавал авч байна. Мөнгө авчих юм байна. Маш их нэтээс уншиж чад авч авсан юм надад. Тэгээ хүзэр тоглоод тоглоод. Гурван аа. Тийм шнээр. Гурван санаа тоглоо. За тэгээд өчтөг нана миний хувийн юм байна. Хувийн гэдэг нь. Одоо нүдний туслаад би нэг аа нэг хураашдаг. Гарын юу байна? Инфекцион. Аа тэг чи идэх юм байхгүй юм. Эх хэмээ хада харуулъя. Окей, шиг бош. YouTube үтсэн. YouTube үтсэн. YouTube дээрсэн. Аа, ишгээ эрэхтэй болохоор ер нь хоёр алимтай л ирэхэд болно гэж байгаа байхгүй юу?
Тэгээд энэ дээрээ ирээд хоол идчихсэн гэсэн. Тэнгүүд би авто хоёр айл хүнтэй юм бодё банана авлаа, хам авлаа гэсэн. Тэгээд банана юм авч авч идсэн. Тэгээд ер нь их өсөөгөө авчихсан. Банана чимээсгүй. Тэгээд энэ өсөөгөө авчихсан. Яа, энэ юм ба? Аа! Сүтөкө? Би дээр дуудна гэж бодсон. Тэгээд энэ булгаас сүсн нам. Мөн нам жирсэн юм чам нам байгаад байна шүү дээ. Тин чин тэгээд юу уншин штэ би муу гоо чам. Яа хавчуулчаал аваад чи болчих юу. Мэдээ. Ноо энэ аама гоо цэцэнүүд байгаа болохоор энэ дотор бисэх тах гад авахгүй уулын цэцэг авч явж. Тэр нэгэн шил. Данны шил маш чухал. Оо би судалж болохгүй шилээ ойлгох самтчих. Миний шил өстөд тэтгэн баг бүгдэр мэдж байгаа хөө энэ шил үү хүмүүс ингэж аваад юуны шил болоод ийм юм аа ингэж буцаагаад ингэв. Наны шил болчихноо. Ой. Ой яа. Ой чинь баг ингэ наны шил болчихноо. Тэгээд юм баг зүгээр наны шил ярьж болох юм байхгүй. Нимгэж чи тээ. Гэтэл энэ бас нөгөө манай гэрт бас 5 хувилбар байна. Бор, хаар, тэгээд энэ жон толтой юм. Чи өмдөө үзүүлээ. Яг үндсний харааны шил юм байна. Одоо нэг чухал өмсөж өгсөн юм их чухал. Харин зэ. Өмд. Уусны өмд. Хаалцах бай. Нофис. Аа нэг гоё юм байна лээ. Энийг ингээд юу яадаг? Энийг ингээд болно. Тэгээд юу болчихно? Тэгээд сафарига аяйл. Жоманжи, жоманжи. Шорт болчихно. Тэгээд дахиад нэг шорт авч явах шаардлага байхгүй. Тэгээд 30 үзүүлдэг. Энэ сууж. Энэ бас нас. Би яах энэ гутлын дотор би гутлавсан байх юм аа. Чек. Камерач миний гутлыг нөгөө гутлын өрөөнөөс аваад ирсэн гэхгүй би үзүүлэх гэсэн. Чи тийш авчихдээ. Оо юм та. За миний юм ингээд болсан. Одоо. За нам чи бид хойлоод яцуу хураачих заяа. За миний цуг хамгийн хүндэн байсан. Тэсээр нэ би яг эднэрийн ингээд авч авсан юм сонсох надад өрөөсөй байхгүй. Надаас илүү магцсан байгаа байхгүй юу? Тэгээ би бүр яг яаж миний цуг юм хүнд болоод байгаа. Тэгээ бас миний цуг өөрөө хамгийн хөнгөн цуг гэж би энэ цугийг худалдаж авсан байхгүй юу? Уулын цуг. Яг одоо цуг харуулъя. Миний цуг болохоор 30 литрийн мамутын цуг байгаа. 189-оос хямдраа 100 хэдэн евроогоор би онлайнаар худалдаж авсан. За тэгээд хамгийн эхлээд бол мэдээж нарны шил болон харааны шил авсан. Ямар нэгэн байдлаар би нэг харааны шилээ гимтээчих юм бол би авралгүй хүн болно. Тэгэхээр би дараагийн шил наачи хэлцүү. Тийм. Тэгвэл би шилээ хагалчих юм бол ямар нэгэн осол орлоо гэхэд би буцаж бууж чадахгүй. Миний хараач хас 4 юм чам. Надад шил маш чухал. Би харааны шил авч явсан. За тэгээд өмнөх аяллаас суралцсан зүйл болохоор нэг бороотой та нар YouTube үзэж байгааг бол манай олбогын хүүтэйг аялал бүр үнэхээр гоё зөө. Тэр аялал дээр байлаа. Тэр аялал дээр анхаа аймаг гоё оролттой тэгээд бүр бид нэр даарч хахад оролтороо бүр зүгээр өөрийгөө ороож ирсэн байна. Тэнгүүд нь бид өөрөө гад ингээд оролт авчихсан тийм удаа. Данч хэргийн гаргасан бай. Цагаар үнэхээр гоё. Цагаар үнэхээр гоё бид нарыг ивэчлээ. За тэгээд мэдээж бэлэн мөнгөтэй явах хэрэгтэй яагаад гэвэл уулын дээр болохоор нөгөө кредит карт үйлчилдэг. Тийм болохоор бэлэн мөнгө. Тэгээ ойролцоогоор хүүдэний хацаа хамаарад 150-аас 200 евро аваад цэгийн нөгөө баталгаатай мөнгө ер нь бүгдийг ашиглан гэсэн үг биш. Зүгээр баталгаатай аваад явцсан дээр тэгээ мөнгө авсан. Тэгээд энэ нэг удаагийн уурт болохоор нөгөө нэг удаагийн олон удаагийн ашигладаг ихэддэг уурыг болохоор анх нашаа ихтэй цүнхэнд багтахгүй бас замдаа идэх уух юмаа хийж ирсэн. За тэнгуүдээ ууланд гарахаар энерги нөхөх юм бол ямар нэгэн байдлаар чихлэг юм хэрэгтэй болдог гэж бодсны үндсэн дээр чихэр авсан. Гэхдээ чихэр авахтаа бас дээрэс нь хоол өвдөх юм бол хоол нь сайн байж магадгүй. Хоолны чихэр авсан. За тэгээ мөн айдл 3 банана авсан байт юм аа. Нэг бананы хин төгсөн. Анхаа төгсөн. Тэгээ өчтөө надад буцаа шидэг төгсөн. Ямар ч байсан дахиад нэг банана байгаа. Нэг өөрөө өсөж өхөн гэж бодсон юм уу яасы? Хоёр хям авсан байт юм аа. За. За тэгээд миний сарай авчирсан байгаа учраас яг нөгөө сарайчийн манд хоёр тохон учраас тэгээд би амар хэрэглэл хэрэгэлдэг учраас тэгээд ингээд амар хэрэглэл байгаа надаа. Мэдээж тэгээд ариун цэнгэрийн хэрэглэлгүй яаж яаж болоо байна. Мэдээж power bank дээр нэг өдөр явж байгаа учраас гэж бодоод миний power bank бол надад хангалттай 10000 ампер.
тэгэхээр ер нь бол дөрөв удаа цэвэрлэжтэй хэвчээ байна. Аа за тэгээд сэндвич хийж ирсэн. Энийг одоо идчих юм байна. За тэгээд нойлын цас авчихсан. Ямар нэгэн байдлаар гар хөл зам болоход ер нь юм аарчхад хэрэгтэй. Тэсэн. Тэнийг сандаж авчираагүй юу? Корона гэдэг нэг амар сенсацлаад нойлын цас дуусах үед надад нойлын цас автаг учраас би маш олон бүр бөөнөр нь нойлын цас авсуучаас тэрийнх нь юм гэдэг юм аа. За тэгээд энэ маш хөнгө. Энэ болохоор миний пончо. Тэгээд энэ болохоор маш гоё. Барааны цаг байгаа. Тэгээд бороо арах юм бол миний цүнх мэдээж барааны хамгаалттай. Плюс би энийг өөр дээрээ бол ингээд юу ачна. Нүмер чинь амар том 2 метрийн уртай. Тэгэд энэ нь мөн давхар зүлгэн дээр дэвсдэг нөгөө аяг нөгөө майхан шиг материалтай учраас зүлгэн дээр дэвсээд нөгөө юу яаж болдог? Пикник дэк болж болдог. Яг л доороос чиг ордгоо. Тэгэд ийм гоё юм бас 17 евроогоор Amazon дээрээс захиалж авсан. Энэ бол маш гоё санагдчаа. Тэгээд ирээдүйд аяллийн дэг чинь жоохон том байгаад идэв. Тэгэхэд бол надад бол нэг шалгалтад тохиолдолд энийг авч яваад сайхан дэвсээс уучна гэсэн. Тэгээд тэр нь барааны цаг бай. Цэргийн цай махан өнгөтэй гэсэн мэт юм. Хийсэн нь. Бараа шүү дээ. Тэг. Ахвал үстэй. Өнгөж юу талдаач харах гэж байна. Юу би дүнжил хэлчих. Тэг. Мэдээч нүүр гамны алчуур авсан. Тэг энэ гоё юм шнэ. Өнөр араагүй надах хүчтэй. Тэг муу аяа ууланд таг байхгүй гэж don't worry тэгж бурти санаа завраа тагаа зүгэлж болно. Уцаа зүгэлж болно. За тэгээд миний хувцас байна. Ер нь бол хэрэглээгүй. Тэр энэ их хүндээс юм шиг юм тий. Амарсан. Энэ дотор юу байгаа вэ гэхээр маш олон төрсик байгаа. Тэгээд ноолуурын цамц байгаа. Тэгээд нэг ханцуудаа цамц байгаа. Тэгээд цамц хүч юм шиг. Миний ийм аалт болчихсон байна. Ани би я юм яаж хөтлөх гэсэн та дараа. Юу гэсэн цамца болгоо? Ноолорн цамц гэдэг нэг нэмхэн ханцуутай цамц. Тэгээд амар. Тэгээд легенс манд хэрэг бороо ороод амар нэг бороонд бэлдэж амархан. Бороо орох юм бол энэ нэг юу дахиад өөр легенс агаа. Тэгээд нэг футболт байгаа. Тэгээд сараагч манд ирсэн учраас юмэг яаж мэдхгүйгээ дахиад нэг өмөд байгаа. Тэгээд уулын хэдэн бүгд амар хөнгөн баггүй тийм ээ. Энэ дотор оронгуудтай амар хүн төлчөд байгаа юм л таа. Хүн даваад. Тэгээд ийм ч баг ингээ хоёр хүн. Амар. Хоёр хилээ. Миний хараа хүн дээр. За тэгээд миний аялын мишок юу кошлак бол юм хөө. Тэгээд кошлак дотор мэдээж нарны тас байгаа. SPF 50. Тэгээд ийм жижигхан о байгаа. Ийм жижигхан гарны тас байгаа. Бүгд л одоо гараа цэслэе. Аа би надад чичээ. Тэнгүүдээ амар хурхан би хэрэгэлтүүлтэй. Гэтэ яг аялалтаа зориулаад нэг шүнхэ юм чи ингэж бодсон байх та. Өглөөний оройны тасыг ингээд худалдаад авсан аялын багцаар. За тэгээд уруулын бодог байгаа. Биш уруулын бодогч байгаа. Тэнгүүдээ нүдний шил маань бороо арах юм бол их амархан заваалт учраас нүдний шил арчих алчуур байна. Тэнгүүдээ шүдний сойд маань хүртэл юм хурхан авсаархан ихэгддгээ. Тэгээд дээрэс нь ийм шүдний утас байна. Бас ийм хөрхэн жижигхэн аяллийн багц байна. А дээрэс нь яг үгүй царай хаалт бол өнг ороход хамгийн чухал нүрийн бодог бол уруулын бодог гэж боддог учраас уруулын бодог байна. За тэгээд энэ дотор буцаа шүү. Тэгээд юу байна? Төмөрийн бэлтгэл авах хэрэгтэй байна. Тэгээд мэдээч би нөгөө хөмсгөө шивүүлээгүй болохоор хөмсгөө зурх шаардлагатай. Тэгээд хөмсөний хан байндаа. Хандааных нь зүрх нэгээд энэ дотор бичиж. Аа тэгээд юмэг яаж мэдэх вэ? Би урт хөмстэй учраас хөмс хугарч магадгүй гэж хөмсний хуура байна. За тэгээд мөн хөмс яг махан дундуураа явдаг учраас эмгтээчүүд ойлгож байгаа. Хөмсний хутгаас мартаж болох бай. Хуграад айгүй яг тийж явдаг. Тий. Тэгэхээр бас мөн айдал уулын гараад хэрэг хоолоо өгөх юм бол хоолооны юм гэдэг би хоолооны юм нэг их шигээр хайшаа байдсан. Би амьсгал яриад байна тий. Аа тэгээд хэрэг би ингээд даарч хүрх юм бол сэтгэл хандлагатай байдаг учраас
бидсдийнхээ эмийг мөн авчирсан байт юм аа. Би нэрээ тогломчгүй бидсдийн эмийг рекламч болчихш. Би амар болох олон цэцтэйчээс учраас надаа хамгийн сайн санагддаг юм болно шүү дээ. Энэ бол цэлтон юм аа. Энэ энэ ингээд нөгөө ямар ч нөгөө хүнд юу урамлын гаралтай байдаг байхгүй юу? Тэгээд энийг яг нөгөө би өвөрхэд эрхлэх юм бол хоёр шахамлаар уугаад тасралтгүй уух юм бол амар хурдан ер нь биений арзалт айгүй арилдаг. Ер нь бөөний өвөрсөлт маш сайн. За тэгэнгүүт мэдээж болох байна. Энэ богч нь бас хурхан жинтэй юм байна. Тэгээд ийм гоё амттай корни морни гэсэн амны зуга агсан. Тэднийга замдаа бол идсэн. А тэгэл мөн айдл цэцтэй юм бол яаралтай тусламжийн үед уух хэвээр камберэний зартаа гсэн. Мөн цэцтэй үед уух хэвээр блазны цагаа гсэн. Цэцтэй магадгүй. Тэгээд мэдээж ойрхон бас дахиад нөгөө энэ амьсны батруус гадна нот тал амьсгас байх. Тэгээд миний шок. Ингээд болов. Ингээд одоо зүйл дүнд юм гар. Тэгээд ингээд дандаа л идэл багж ин авсан баг. Ич би бодчихвэ. Тэгээс би танаас мишоко үзүүлэх гэж байгаа. Миний мишок хам юм юм. За энэ бол миний мишок байна. Энэ өвлийн мишок, өвлж чиж бай гадаа унтж болдог мишок. Хасах юу 21 градус хүртэл унтдаг гэсэн. Тэгэхээр ч амар дүнсгэн нэмэх 11 ш. Тэр юм чичгэн чи миний мишок. Гэхдээ риск нь юм уу? А ти угаасаа амар зовёо таас. Угаасаа нэг 3 дугаар зэрэгтэй чи хэлсэн энэ номер. Номер нь хаана байдаг? Эндээ бичих чинь болно. Их их байж байгаа юм даа. Наа чи хитэн хэлээ. Энэ бэ гэж юм тийм шээ. Тэгвэл миний 3. Тэгээд 3 сезон 3 3 сезон дараалж өмсөж болох хэрэгэлж болох байхгүй юу? 1.5 хэл. Тий. Тэгээд 1.5. Байна. Ингэж болсон мó? Ингэж болсон. Оо, нэг юм амарцсан шүү дээ. Тийм ээ. Бас гутал авчирсан. Гал хэрэглэв. Бас флип тап авчирсан байхгүй юу? Тэнгүүдээ мөн халуунаа барьдаг сав бол аялын маш чухал зүйл. Тэ өнөө өглөө хүртэл миний өчтөр гэрээсээ гарахтаа 5 цаг хийсэн халуун сав маань ус маань өнөө өглөө уухад халуунаа барьсан байсан. Маш сайн барьдаг. Энийг би 10 евроор авч ирсэн Amazon дээр. Тэ наа чинь сайн мэт чам. Ха? Маш их сайн мэт чи тэ. Тэгэл бас одоо би гуцаа танилцуулъя. Нэг удаа чанартай гутал авсан байхад нэг хэсэгтээ та нар минь санаа зовлтгүй амьдрнаа гэж ус орохгүй, гулахгүй. Тэгээд магцсан хөх хормон дээрээ байваа миний найз. Тэгээд мамут. Мамут гэдэг гутлаа. А ягаан өнгөтэй хямдлаар авсан. Хитэр авсанаас идэхгүй байна. Ингээл болчих. Зовлтгүй юм байх. Зовлт нь хатуу байх шаардлагатай тийм. Тийм тийм. Энд чинь нөгөө барааны пончо. Ингээл болчих. Тэгээд ингээл болоход Тэгээ чиний шок камер. Миний шок хүн дээр. Тэгээ чиний над аан чинь баг өөрө хитэн зүг гараа юм шиг над хацсан. Тэгээ ер нь бол бороо орсон бол энэ бүх юм нэг шаардлагатай зүйл байсан. Бороо ороогүй учраас энэ бүх юм нэг шаардлагагүй зүйл болов хэрэгсэн. Ер нь. Тэгээ аялалт аа тэгээ тэр нэг өдөн хүртэг аа тэгээ энэ хоёр хуцаа үзэл үү. Хамгийн хоёр өмссөн нэг шаардлагатай зүйлээ үзүүлээг байна. За мэдээж сарвштай малгай хэрэгтэй, нарны шил хэрэгтэй. Тэгээ миний нарны шил хараатай шил. Тэнгүүдээ салхи нэвтрүүлгүү ийм нэмхэн аяллийн гүлтийн цамц байна. Тэгээд мөн сүдэн күртэг. За энэ ч өөртөө гоё болох юм шүү дээ. Энтэй хад анаач гэж байхгүй. Гэтэл энэ салхиул нэвтрэн борооч юм. Тийм болохоор энэ уул нь бол нэг цохомчтой бичгтэй болох. Хүн Да. Тот юм ана бичлэгтэй хамт байсанд хэлээрэй. Хэлээ. Хэлээ.